Улсын 75 дугаар тойрогт ардчилсан намаас Улсын хурлын нэр дэвшигч Шаравд оржийн төвдөнд орж 2016 оны Улсын хурлын сонгуулийн сурчлагын хаалтын уулзалтаа хийсэн юм а. Төвдөнд оржийн сонгуулийн сурчлагын явцдаа сонгоны харахан дүүргийн 1, 2, 20, 22 дугаар хорооны иргэднийхээ санал хүсэлт сонгогчдийнхээ дуу хоолойг сонсож 5 дээр нэмэх нэг төлөвлөгөөгөө танилцуулсан байна. Өнөөдөр бид нар хаалтын ажиллагаа дахинтад хийж байгаа. За маш олон хүн цуглаж ирж бидний одоо дэвшүүлж байгаа мөрөөдлүүрийг дэмжсэнд сэтгэл их өндөр байна. Ер нь бол ард иргэддээ уулзаад одоо олон хоног энэ бүх одоо уул хад одоо жалга хаана байдгийг бүх айлуудаар ихэнх айлуудаар орж нэгдсэн бас бодол санааг нь сонслоо. Мэдээж хотын захад байгаа энэ тойрог дээр хотын төвийн дээр хөгжил маш шаардлагатай байна гэдгийг бол манай ард иргэд хэлж Сонгоны харахан дүүргийн иргэд 75 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Шаравд оржийн төвдөнд оржийг төлөв даруй сайн хуульч, сайн хууль боловсруулах хүн төрд байх ёстой гэдгийг мөн хэлж байсан юм а. Монголын ард түмэнд одоо сайн хууль боловсруулдаг дээр бол сайн хууль боловсруулдаг хүмүүс хэрэгтэй шүү дээ. Тийм болохоор би үнэхээр одоо хуулийн сургууль төгссөн, дээр нь улс төрийн боловсралтай, өөрөө цэргийн хүн, чигч шударга ийм төлөв төвшин сайхан хүнийг одоо сонгоё гэж бодчихлоо.